ялангын шинжтэй нэг удаагийн одоо нөхөө олгор юм удаа тий. Тэр нь өөрөө хууль зөрчсөн гэдэг утгаар л орж ирчих шиг байна. Бид зөвхөн халамжийн асуудал дээр нэг удаагийн энэ тэтгэмжийн асуудал дээр болгоомжтой хандах хэрэгтэй л дээ. Өнгөрсөн хугацаанд бид нар ч нөгөө гаднаас зээл аваад 21 мянган төгрөг тарааваа да. Тэгээ үр дүн юу болсон гэхээр л ямар ч үр дүн гараагүй байхгүй. Эдийн засгийн нэмэлт ачаалал үссэн тий. Үнийг хөөрөгцсөн юм л зүйл болсон шүү дээ. А энийг бид нар дахид авч болохгүй мал гэж байгаа юм. Ажил олгогчдоо, баялаг бүтээгчдээ, хэрвээ багш хэмжээнийхээ цалин, төрийн албаа хүснээ цалин нэмэгдэж байгааг бол үе шаттай нэмдэг тийм ээ. Орлогын нэмэгдэл бол өөрөөр нь чинь хөдөлмөр эрхлэгч нар байхгүй. Энэ тал руугаа явах нь зүйтэй юм уу гэсэн байдлаар хориг тавьсан болов уу гэж би ойлгож байна. Би хоригтой бүрэн танилцаагүй. Мэдээж нийгмийн байр суурь янз янзлаг байх. Зарим нь одоо хэцүү үед хэдэн төрөг авчихсан хүмүүс өрдлөг байна тий. Зарим нь наа чинь буруучтай тэгш хүмүүс байрлалт байна. Илэн мөнгө тараснаар энэ улс юу ч хожоогүй гэдэг бас үнийг хэлж байгаа улсууд байна. Тэгэхээр бид тэрийг ухаалаг хандах ёстой л гэж ойлгож байна. Энэ хориг дээр бол ерөнхийдөө чинь байр суурь гэж ойлгож байна. Яг гэдэг бол энэ халамжийн өрөө битээ наа чих бас хууль зөрчилтөө давхар төсөө хүлээ тийм ээ. Тийм учраас бол дараа жилийнхээ өмнө энийг оруулах нөхөс төсвийн тодтол дээр энэ байж болохгүй гэсэн байр суурийг илэрхийлсэн болов уу гэж ингэ ойлгож байгаа. Тэгээ яг орж ирэхэд чуулганаар орж ирэхэд хилцэл ярилцээ. А бид аль болох зөв талаас нь шийдлээ гаргах хэрэгтэй. Тэгтээ эдийн засгийн хөрөлгүүд талаас а ямар ч хэлсэн энэ хүмүүсүүдийг ялгуурлан гадуурхахгүй байх талаас а энэ 55 тэрбум төгрөгчөөр эдийн засаг шууд бэлнээр ингээд тарах маягаар орж ирэхэд тийм ямар сөрөг үр дагавар үүсэх вэ гэдэг талаас а ер нь аливаа нэгэн асуудлыг галыг дарахын тулд нэг удаагийн тэтгэмж зөв юм уу буруу юм уу гэдэг чинь бидний нууцтай ярилцах хэрэгтэй. Ардсны өөрхөн байр суурийг илэрхийлсэн шүү дээ. Ер нь төрийн албаа хаагчдын цалинд үе шаттайгаар нэмэгдүүлэх зайлшгүй шаардлагатай. Энэ чинь хөдөлмөр эрхлэгч нар шүү дээ, тийм ээ. А тэгтээ энэ олон улсын валютын сан гэдэг юм дэндүү хэрэгтэй орооч. Ядахтаа энэ асуудлыг олон улсын валютын сантай яриа. А татвар 6-7 төрлийн татвар нэмчихээд тэгээд дээр нь цалин зарцгаана гэдэг чинь өөрөө буруу зүйлтэй угаасаа ойлгомжтой байхгүй юу? Аа татвар нэмнэ гэдэг бол барааны үн нэмэгдэхтэй ижилсүүлж шүү дээ. Нэг талаасаа татвар нэмж яхад аж ахуйн нэгжүүд нэмсэн татвар нэмсэн бол барааны ахуйг нэмж л дараа тийм үст. Аа тэгтэл зэрэгцээ цалингийн өсөлт байхгүй нь гэдэг бол хүний хэрэглээний сагс бол огц мөнж байгаа хэлбэр байхгүй юу? Аа өнөөдрийн энэ нийгмийн энэ салбарынхны охомдод байгаа зүйл би энэ болгож харж байгаа л да. Тийм учраас энэ дэр бид нар их зүв болгоомжтой шийдвэр гаргах ёстой л гэж харж байна. Бүхэлд нь зүгээр надад дөнгөж би дөнгөж гарч сая хоргийг авлаа. Ингээд 20 тавьсан байлаа. Тэгээд одоо нүг төсвийн тодтолцолч руу малчтд чинь орон нутруу өөрсдөө хийжэл бэлтгэх мөнгөний яралтай өгөхгүй тендер зарлаж амжихгүй бэлэн байдлаар авъя гэсэн санал орон нутгаар илэрхийлж байсан бөгөөд тэгэхээр үйлчлэлтийн бэлтгэл ажилгээд олон зүйлд бас нөлөө. Тэр зүйлийг бид нар хар гэдэг. Нэг өдөр бид нар бүлгээр ярилцсан энэ хоргийн тухайс дөнгөж самины ширээн дээр би үн шимжээгөө. Миний ойлгож байгаа бол тэр нэг удаагийн мөнгө олох асуудал төрл байгаа болов уу гэж би зөвөр ойлгочихлоо юм л да. А хэрвээ үнэхээр үйлчлэлтийн бэлтгэлтэй холбоотой асуудал наанцанд байгаа бол бид нар бол цогтлаас нь шийдэж явах гэж бодсон шүү дээ. Энийг бол нэг талаас нь гацаах талаар юусо бодохгүй байгаа. Гэхдээ хориг дээр одоо урдлын энэ сангийн сайд дээр тавьсан шиг л ийм хошийн болгож болохгүй л да. Тийм энэ бол онцрогоотой холбоотой төсөвтэй холбоотой усраас бол бид нар шуурхаа хурдан хандах хэрэгтэй гэсэн.